19 оны үндсэн чиглэл бол үндсэндээ нэрхэх орчин цагийн газрын гол ажиллаад өгнөх тайлбарласан ийм л үзүүлэлт байх ёстой л доо. Тэгээ бид нар энэ дээрээс хараад яг тийм хийсэн гэдэг юм олоход хэвээ хэцүү байгаа. Тэгээ одоо ингээд сонгуул болж бүрэн ерхийг хугацаад дуусч байна. Үндсэндээ бол яг одоо бодтой яг тийм юм хийжлээ шүү гэсэн юм. Тун харагдахад хэцүү байгаа. Одоо бүгд л одоо бид нар харж байгаа шүү дээ. Өнгөрсөн 4 жил ямар хувь байдалтай болж өнгөрөө гэдгийг. Тэгээд 2019 он 2 дугаард хамгийн их орлоготой хамгийн их эдийн засгийн болцоотой жил байсан. Уулуурхаан бүтээгдэхүүний үнэ бол үнэхээр дээд хэмжээнд явсан, орлого зовоолсон. Тэгээд энэ үндсэн чиглэлийн тайлан дээр нэг юм аудитын дүгнэлтэн дээр нэг юм ноцтой юм байна. Эдийн засгийн өсөлтийг дэмжих бодлого бол тун тааруу хэлгэжээ. Тэгээд эдийн засгийн өсчөөд байхад яагаад энэ эдийн засгийн өсөлтийг дэмжих бодлого нь энэ хамгийн бага хувьтай гарцсан бэ гэдэгт надад нэг тайлбар өгөөч. А бидний олон гишүүд шүүмжилж ирсэн энэ засгийн газрын үйл ажиллагаа, энэ төрийн бодлого, энэ бодлогын баримтчгт ерөөсөө нийцгүй ингээд дур дураараа юм хийгээд яваад байна гэдгийг аудитын газар бид өгүмсний зөв үгүй харж байгаа. Тэгээ энэ яагаад бодлогын бичиг баримтд нийцээгүй, тооцоо судалгаа үндэслэхгүй гэсэн нэлээд олон ийм илүүсэн ажлууд ингээд заагдсан байхын тайлбарыг надад нэг гаргаж өгөөч гэж. А ер нь бол бид ингээд сая Батөмөр гүшүүнч ярьлаа. Үйлдвэржлэлтийн бодлого гэж ярьцгаад үнэхээр юм хийж чадсангүй гэдэгтээ би санал нэгдэж байгаа. Одоо ингээд хүмүүсүүд хийж байгаа, бүтээж байгаа гэж одоо нэг боловсруулах үйлдвэрийг барьж байгаа гэж баахан яриад байдаг, цэвэрлэх байгууламж гэж яриад байдаг. Ерөнхий сайдланд баахан ярьлаа. Цэг тавигдсан нэг ч үйлдвэр байхгүй байгуулагдсан. Одоо надад таанууд яг энэ 4 жилийн хугацаанд бидний бүтээн байгуулсан ийм нэг үйлдвэр байна гэдэг нэг ийм нэр хийж өгөөч. Хийж гэн хийх гэж гэн гэж ярьсаар гол 4 жил өнгөрлөө. Одоо надад бизнесүүд чинь бүгдээрээ залхацсан. За ярьшиг ярьшиг аягүй шүү энэ төртөө хэрэлдэх юм бол өмчгөө болгоод хураалгахчихна гэж нэг хэсэг найдаг. Нэг хэсэг нь за нэг тендер ингээд сонгон шалгалтанд ороод нэг бизнес хийх юм бол авлигын хувь нэхэд ядаргаа болох юм байна, ямар ч ашиггүй болчих юм байна гэдэг тийм зүйл ноцтой зүйл оролцдог. Ийм л байдалтай байна шүү өнөөдөр бодит амьдрал дээр. Тэгэхээр ийм зүйлүүд маш их зүйл байна. Сая инхам хаалтын сайд орж ирлээ. Улаанбаатар тархны зам хаачва. Одоо та дахиад нэг эцсийн баримтаар одоо ингээд хариулдаг үуч. Одоо ажиллах хэвэл ажиллах гадны хөдөлмөрлөлт хүчин яаж юунда цаатаад байгаа ойлголцвол ойлголцъё. Коронавирусаас шалтгаалж байгаа учир шалтгаан байгаа гэдгийг бид ойлгож байгаа. Тэгвэл бүтээн байгуулалтын ажил бол зогсож болохгүй. Цаана хичнээн хүмүүсийн амь нас эрүүл мэнд байгаа шүү гэдгийг бид дандаа санаж явах ёстой гэдгийг би хэлмээр байна. За асуултандаа хариулт авъя.